2022 2023 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэлэлцүүлгийг төсвийн банкны хороо 2020 оны 8 дугаар сарын 18-ны өдөр хурлаанаар хэлэлцээд дараах санал дүгнэлтийг гаргаж та бүхэнд танилцуулж байна. Хууль санаачлах төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 9-р зүйлийн 9-1-1-дэх заалтад дунд хугацааны төсвийн хүрээний мэдээллийн энэ хуулийн 11-1-3-т заасны дагуу тооцсон гол нэр төрлийн эрдэс баялагийг үнийг тосгож тодорхойлсон төсвийн тэнцвэржүүлсэн орлогын хэмжээ төсвийн тусаа шаардлагад нийцүүлж хуульчлан батлах гэж заасны дагуу Монгол Улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдээлэл 2022-2023 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийг боловсруулсан байна. Банкны хорооны хурлаанаар хуулийн төслийг хилцэх үед Улсын эрхлэн гишүүн Раднас төсвийн тодотгол өвөлжлөлтийн бэлтгэл хангах болон нөөц гамшигын чиглэлийн сангуудын санхүүжилтийг нэмэгдүүлэх мөн сургууль цэцэрлэгийн барилгын ажлын гүйцэтгэлийн санхүүжилтийг 9 сарда багтаан яаралтай шийдвэрлэж дутуу ажлуудыг дуусгах худалдан авах ажиллагаатай холбоотой маргаан гомдол их гарч байгааг дүгнэлт хийх нь зүйтэй гэж гаргасан болно. Хуулийн төслийн үзэл баримтлалын хэлэлцэх хэсэг асуудлыг банкны хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжиж төслийн чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж хилцүүлэхин зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын нэгдсэн төсвийн 2021 оны төсвийн хүрээний мэдээлэл 2022-2023 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийн хилцэх хэсэг талаар төсвийн банкны хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа. Ойлоо.